Юун түрүүнд Европын сэргээн босгол хөгжлийн банкны Монгол улс дахь суурин төлөөлөгчөөр сонгогдсон танд баяр хүргэе. 9-р сар томилогдсноос хойш та ямар асуудалд голчлон төвлөрсөн бэ? Thank you very much and thank you for the opportunity. Маш их баярлалаа. Ярилцлаганд өрсөнд мөн талархаж байна. Би 9-р сарын 1-нд ажлаа хүлээн авсан. Монгол улсад хэд хэдэн асуудлыг нэн тэргүүнд тавьж байгаа. Нэгдүгээр хувийн хэвшил. Европын сэргээн босгол хөгжлийн банк нь төрөл бүрийн салбарт олон хувийн компанитай хамтран ажилладаг. Secondly, to sustainable infrastructure. So again, we very much Хоёрдугаар тогтвортой дэд бүтц. Бид авто зам, дулаан хангамж болон бусад дэд бүтцийн төслүүд дээр Монгол улсын засгийн газартай хамтран ажилладаг. provision of heat Мөн бидний хувьд сэргээгдэх эрчим хүч нь ирээдүйтэй чухал ач холбогдолтой салбар юм. perspective, an important area for us. And also we have lots of Түүнчлэн бусад санхүүгийн байгууллагатай хамтран жижиг дунд бизнесийг дэмжих чиглэлд олон төсөл хэрэгжүүлж байна. in supporting MSMEs, so local companies in Mongolia. Монголын компаниуд төрөл бүрийн салбарт үйл ажиллагаагаа явуулж байна. Европын сэргээн босгол хөгжлийн банк жижиг дунд бизнесүүдэд ихээхэн анхаардаг. Монгол улсад 158 төслөөр дамжуулан 277 тэрбум еврогийн хөрөнгийг оруулсан. Үүний 90% нь хувийн хвшилд чиглэсэн байна. Өнөө хүртэл Европын сэргээн босгол хөгжлийн банкны Монгол улсад үзүүлсэн нөлөөлөл та хэрхэн үнэлэх вэ? Цаашдаа Монголын зах зээл дэх байр суурь хэрхэн тэлэхээр төлөвлөж байгаа бэ? You very rightfully mentioned. So we are the largest Та маш зөв зүйлийг дурдлаа. investor and lender. Манай банк бол Монголын хувийн хвшилд хамгийн их санхүүжилт олгодог олон улсын санхүүгийн байгууллага юм. 90% of our business is with Манай Монгол дахь бизнесийн 90 гаруй хувь нь жижиг компаниудад чиглэдэг. Энэ нь зөвхөн мөнгөнд дэмжлэхээр зогсохгүй. Монголын салбарын жижиг дунд бизнес эрхлэгчдэд зөвлөгөө өгөх, чадварыг бэхжүүлэх зэрэг дэмжлэг үзүүлдэг. Бид өнөөдрийн хүртэл хийсэн ажлынхаа үр дүн сэтгэл хангалуун байгаа. Гэхдээ ингээд дуусахгүй. Ирээдүйд илүү амжилт гаргана гэдэгт итгэлтэй байна. Дэмжин ажиллах боломжтой дотоодын компани, жижиг дунд бизнес маш олон бий. Эдгээр компанитай хамтран Монгол улсад хийх олон ажил байгаа. Монголын эдийн засгийн энэ он болон эх оны өсөлтийн төсөөллийн талаар ярив. Европын сэргээн босгол хөгжлийн банк төсөөллөө шинжилэн танилцуулсан. Өмнөх төсөөллөөс бага зэрэг бууруулсан байсан. So how would you say Mongolia's macroeconomic challenges are and Тэгвэл Монгол улсад тулгамдж буй макро эдийн засгийн ямар сорилтууд байгаа бэ? Ямар давуу талыг нь та харж байна? Again, you rightfully mentioned we have a separate team of economists. Та зөв хэллээ. Европын сэргээн босгол хөгжлийн банк нь бүс нутгийн эдийн засгийн төсөөллийг гаргадаг шинжээчдийн баг ажилладаг. Хамгийн сүүлд энэ оны эхний хагасыг хамруулсан төсөөлөл 9-р сард нийтэлсэн байна. Таны дурдсанчлан энэ оны төсөөллийг бага зэрэг бууруулсан. Гэхдээ 5.8% буюу харьцангуй өндөр түвшинд хэвээр байгаа. Бидний ажигчснаар энэ оны эхний хагас нүүрсний үнэ огцом унсан. Гэхдээ хөдөө аж ахуй зэрэг бусад салбарын өсөлт энэхүү уналтыг нөхсөн байна. Бид 2025 оны төлөвийг харьцангуй сайн гэж үнэлж байгаа. Тиймээс Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 5.8% өсөж чадна гэдэгт итгэлтэй байна. Манай эдийн засагчид өсөлт энэ түвшинд хадгалагдана гэж үзэж байгаа. Харин 2026 оны өсөлтийн төсөөлөл арай бага буюу 5.6% болсон. And I believe the major uncertainty Эдийн засагт тулгамдж буй гол тодорхойгүй байдал нь Монголын экспортын гол бүтээгдэхүүн болох түүхийн эдүүдийн үнийн хөдөлгөөн болон эрэлт юм. Монголын хөрөнгө оруулалт бизнесийн орчныг ажиглахад хөрөнгө оруулалтын гол эрсдэл САД-ыг та хэрхэн харж байна? Мөн анх удаага Европын холбоо болон Монгол улсын бизнес хөрөнгө оруулалтын форум болох гэж байна. Энэ бол мэдээж хоёр улсын хөрөнгө оруулалтад тэлэх боломж байж болох юм. Very important point. So thank you very much for Тийм ээ. Тун чухал өнцөг байна. Next week Энэ талаар онцлж буйд баярлалаа. Бид анх удаа Монгол Европын холбоо болон Монголын хамтарсан томоохон форумыг зохион байгуулж байна. Мөн энэ форумын гол зорилго бол боломжит хөрөнгө оруулагчид болон Европын компаниудыг Монголд авчирч тэдэнд Монгол улсыг таниулах, сурталчлах, Монголын хөрөнгө оруулалтын боломжийг харуулах явдал юм. Тийм ч учраас Европын сэргээн босгол хөгжлийн банк нь энэхүү арга хэмжээнд оролцож буйд маш их баяртай. Хөрөнгө оруулалтын орчны саад бэрхшээлийн талаар гэвэл Европын сэргээн босгол хөгжлийн банкны зүгээс дөрвөн гол бэрхшээлийг онцлж хэлмээр байна. Бид дотоодын компаниудаас гадна Монголд үйл ажиллагаа явуулж буй олон улсын компаниудтай хамтарч ажилладаг гэдгийг та бүхэн мэдэж байгаа.
Тэднээс авсан санал хүсэлтээр тулгуурлаад хариулъя. Тэгэхээр юун төрөнд зохицуулалтын орчин? Манай хөрөнгө оруулагчид болон хамтран ажилладаг компаниудын туршлагаас үзэхэд Монголын хууль эрх зүйн зохицуулалтууд байнга өөрчлөгдөж байдаг. Заримдаа дотоодын хууль журманд хоорондоо нийцэхгүй байх тохиолдол гардаг. Хоёрдугаарт, Монгол улсын маргаан шийдвэрлэх орчин буюу маргаан шийдвэрлэх тогтолцоо. Үндсэндээ шүүхийн шийдвэр болон шийдвэрийг хэрэгжүүлэх холбоотой. Гэхдээ бүх талаар мэдээж сайжруулах боломж байгаа гэж бодож байна. Энэ бол хөрөнгө оруулагчдыг татах гол түлхүүрийн нэг юм. Гуравдугаарт нь татвар. Дотоодын компаниудын татварын орчныг сайжруулах боломжтой. Олон улсын компаниудын хувьд шийдэгдээгүй татварын маргаантай асуудлууд байсаар байгаа бөгөөд тэдгээрийг шийдвэрлэх шаардлагатай байна. Татварын орчныг маш тодорхой, урьдчилан тааварлаж болох үс боломжтой болгож өгснөөр хөрөнгө оруулагч татвараа дуртаяа төлөх болно шүү дээ. Эцэст нь гадаад шоконд эмзэг байдал. Үүнд Монголд шууд нөлөө нь мэдрэхгүй хүчин зүйлийг дурдж болно. Өнөөгийн геополитикийн нөхцөл байдлыг харахад Украины дайны улмаас нийлүүлэлтийн сүлжээ тасалдаж байна. Үүний нөлөө нь Монгол өртөж байгаа улсуудын нэг боловч цорын ганц нь бол биш юм. Үүнээс гадна Монгол улс эдийн засгийн талаас түүхий эд, эрэлт хэрэгцээ, тэдгээрийн ханшийн хөдөлгөөнөөс тодорхой хэмжээгээр хамааралтай байдаг. So political stability is one key factor that Гадаадын хөрөнгө оруулагчдын хамгийн гол анхаардаг зүйл нь улс төрийн тогтвортой байдал шүү дээ. Таны хувьд мэдээж Европын сэргэн босгол хөгжлийн банкнд шинэ албан тушаалаа хүлээн авахаас өмнө Монголын өнөөгийн улс төрийн байдалтай танилцсан байх. Тэгэхээр одоогоор танд юу ажиглагдсан бэ? Монголд өрнөж буй улс төрийн үйл явдлууд хөрөнгө оруулагчдын итгэлд хэрхэн нөлөөлж байна гэж хэлэх вэ? You're right. So my decision effectively to be considered for one of the Та зөв хэллээ. Европын сэргэн босолт хөгжлийн банкны Монгол улс дахь сүүрэн төлөөлөгчийн албан тушаалд нэр дэвших шийдвэрийг би 4-р сард гаргаад байсан. Үүнээс хойш улс төрд өрнөж буй гол үйл явдлуудыг анхааралтай ажиллаж ирсэн. 2025 он Монгол улсын хувьд улс төрийн хувьд тун идэвхтэй олон үйл явдал өрнөсөн жил байлаа. Тухайлбал 5-р сард эсэргүүцлийн жагсаал болсон. 6-р сард шинэ ерөнхий сайд болон шинэ засгийн газар томилогдсон. Би 9-р сард энэ төрснөөс хойш олон өөрчлөлт, шинэ үйл явцыг харж байна. Одоогоор Монгол улс маш сонирхолтой шилжилтийн үед байна гэж хэлж болно. Гадны ажиглагчдын хувьд энэ байдал тодорхойгүй, бага зэрэг тогтворгүй мэт харагдаж байгаа нь үнэн. Үүнтэй би санал нэг байна. Энэ нь хөрөнгө оруулагчдын шийдвэр гаргах үйл явцад тодорхой хэмжээгээр удаашрал үүсгэдэг. Гэхдээ том зураглалаар нь харуул энэ бол ардчлалын л нэг хэсэг. Манай зүгээс урт хугацаанд эдгээр үйл явдал нь Монголын эдийн засгийн урт хугацааны төлөвт сөрөг нөлөө үзүүлэхгүй гэж харж байгаа. Монгол улс өнгөрсөн хугацаанд янз бүрийн улс төрийн нөхцөл байдлыг туулж ирсэн ч тодорхой байдлаа хадгалсаар ирсэн. Тиймээс бид илүү тодорхой байдал бий болохыг хүсэж байгаа ч Монголын систем өөрөө энэ нөхцөл байдлыг даван туулж тодорхой хэвээр үлдэн гэдэгт итгэлтэй байна. So what type of policy advice? Та бодлогын ямар зөвлөмж өгөх вэ? And also how do you plan Цаашид Монгол улсын засгийн газартай хэрхэн хамтран ажиллахаар зорж байна? I would highlight two major areas. So we very much involved with the Хоёр гол чиглэлийг барьж ажиллах болно. PCI reform. Нэгдүгээрт бид одоогийн засгийн газартай хамтран төрийн өмчт компани реформын чиглэлд идэвхтэй хамтран ажиллаж байна. At the parliament in September. Энэ талаар Оросын хурлын дарга 9-р сард парламентын эндэр дээр хэлсэн үгэндэж дурдсан. Governance of state-owned companies. Зорилго нь Монголын холбогдох байгууллагатай хамтран төрийн өмчт компаниудын удирдлага, засаглалыг сайжруулах, үр ашигтай илүү хариуцлагатай байдлаар ажиллах. Role of income. Ингэснээр тэдний орлого, ашиг ажиллагаа нь хувийн хэмжлэг компанитай харьцуулахад төвшөнд хүрэх боломжтой болно. And we continue supporting government in this area. Бид энэ чиглэлд яриа хэлцээг өргөжлүүлж, засгийн газрыг дэмжих болно. Investment climate. So we Хоёрдугаарт хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах чиглэлд хамтран ажиллана. investment climate. Бид Монгол улсыг гадаадын хөрөнгө оруулагчдын хувьд илүү сонирхол татах улс болгохын төлөө ажиллах болно. So you've Дижитал highlighted, шилжилт Европын сэргэн босгол хөгжлийн банкны тэргүүлэх чиглэл болохыг та дурдж байсан. would this sector Цаашдаа энэ чиглэлд be гол анхаарлаа хандуулна гэсэн үг үү? focus areas going forward? It is definitely. Мэдээж хэрэг нь бол Европын сэргэн босгол хөгжлийн банкны тэргүүлэх 3 чиглэлийн нэг. There are three. Yes, it's green. Нэгдүгээрт бид ногоон хөгжлийг дэмждэг. Inclusive. So we believe. Хоёрдугаарт хүртээмжтэй хөгжил буюу эмэгтэйчүүд, залуу бизнес эрхлэгчдийг дэмжихийг зорддог. And the third one is digital. Гуравдугаарт дижитал шилжилт буюу захим хөгжил.
Энэ бол бидний цаашдын гол чиглэл байх болно. Маш олон талт ойлголт. Жишээ нь санхүүгийн салбараас эхлээд хэрэглэгчид болон харилцагчид банкны үйлчлэгийг захим суугаар алсаас авах боломжтой болно. Үүний зэрэгцээ дижитал шийдлүүдийг хувийн хэвшлийн компаниуд хэрэгжүүлэх болно. Цаашлаад бидний зорилго бол Монголын бүх малчин иргэн энэхүү дижитал экосистемийн нэг хэсэг болж түүний давуу талыг өөрийн болон улс орны эдийн засаг, байгаль орчны хөгжилд ашиглах боломжтой болох юм.